Тодсорог 1922 давлахад бүртгэгдсэн алдсан малын зар сонсон уу? Төв аймгийн жаргалын цумаас 2013 оны 1-р сарын 18-нд Чонтон тамгатай хонгор халдсан гүү, том хээр адаггүй, хул байдас, улаан хээр гүү алдсан байна. Батас сургуулгасан хүнд өндөр шагналтай. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2013 оны 1-р сарын 30-нд буруу гуйндаан загсан тамгатай хул морь алдсан байна. Батас сург хэлсэн хүнд маш өндөр шагналтай. Төв аймгийн Дашинчилэн сумаас 2013 оны 1-р сарын 16-нд ээ үсгэн тамгатай буруу гуйндаан хар мингтэй хээр морь алдсан байна. Баттай сург дуулгасан хүнд маш өндөр шагналтай. Сүхбаатар аймгийн төвөөс 2013 оны 2-р сарын 14-нд Чандман тамгатай хүрэн газар галдлаа. Баттай сург хэлсэн хүнд маш өндөр шагналтай. Хэнтэй аймгийн Мөрөн сумаас 2013 оны 2-р сарын 13-нд задгай Чандман тамгатай хар голтой хул азарган соёодон алдсан байна. Баттай сург хэлсэн хүнд өндөр шагналтай. Төв аймгийн Жаргалан сумаас 2011 оны 1-р сарын 20-нд буруу гуйндаан задгай Үйлэн тамгатай зөв гуйндаан Чандман тамгатай сартай хүрэн морь, буруу зөв гуйндаан задгай Үйлэн тамгатай хонгор буурал морь алдсан байна. Баттай сург хэлсэн хүнд өндөр шагналтай. Хэнтэй аймгийн Жаргалтхан сумаас 2013 оны 2-р сарын 25-нд зөв гуйндаан зоосон тамгатай, буруу хаандаан зоосон тамгатай хонгор халдсан соёодон, хоёр жихэн цуулбар имтэй зөв гуйндаан нар сарн тамгатай улаан хээр морь алдсан байна. Баттай сург дуулгасан хүнд өндөр шагналтай. Төв аймгийн Батсүмбөр сумаас 2013 оны 1-р сарын 27-нд Монгол Б үсгэн тамгатай хонгор морь, хөрөн халдсан морь, гурван хээр морь, өрөн морь, хөх морь алдлаа. Баттай сург дуулгасан хүнд өндөр шагналтай. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2012 оны 9-р сарын 25-нд хөндөлтөй ангид тамгатай хээр цоохор морь алдсан байна. Баттай сург хэлсэн хүнд өндөр шагналтай. Завхгүй аймгийн Тосон Цэнгэл сумаас 2013 оны 2-р сарын 21-нд зөв ташаандаан 999 тамгатай хар хүрэн үрээ алдсан байна. Баттай сург хэлсэн хүнд өндөр шагналтай. Өрөнгөө аймгийн Хараарын сумаас 2013 оны 1-р сарын 7-нд морь алдлаа. Дотроо им тамгагүй цагаан бор морь, хойд хөлийн борин цагаан үстэй зээрд морь, хөхөл сойлготой зээрд морь, хээр морь, хурд элтэй хээр морь, бор хээр морь, дөрөн хөлн шир цагаан хар үрээ, цагаан хонгор дааг, хээр алаг дааг, зээрд дааг, хөх бор дааг, бор үрээ, дээрх морьд бүгд нар сарн тамгатай. Энэ адууг үдсэн харсан хүнд маш өндөр шагналтай, мэдээлэл өгсөн хүнийг чамдлан нууцлана. Төв аймгийн Жаргалан сумаас 2013 оны 1-р сарын 18-нд Чонтон тамгатай хонгор халдсан гүү, том хээр алаггүй, хул байдас, улаан хээр гүү алдсан байна. Баттай сург хэлсэн хүнд өндөр шагналтай. Тодсорог 1922 давлахад бүртгэгдсэн олдсон малын зар сонсон уу? Улаанбаатар хотын ойролцоогоос 2011 онд зөв гуйндаан холбоо давхар сарн тамгатай 40 гаруй тооны адуу алдсан байна. Уг адуунд дэлдээ том хол гүү, том бор хээр гүү, биерхүү халтар морь, бидэртэй хул морь, хөрөн халдсан байдас, даагнууд нь дашаан толгой дээрээ холбоо давхар сарн тамгатай адуунууд алдсан байна. Төв аймгийн нутгаас хас тамгатай улаан бор байдас, хээр байдас, шарга халдсан морь, цагаан шарга морь, хөрөн алаг гүү, хээр алаг гүү, хөрөн алаг байдас, бор халиун байдас, цагаан халдсан байдас олдлоо. Төв аймгийн нутгаас давхар сарн тамгатай хамар цагаан, цагаан хонгор үрээ, сартай зээр дүрээ олдсон байна. Улаанбаатар хотын ойролцоогоос урд дэлдээ ширээтэй чандман тамгатай хээр азар олдлоо. Булган аймгийн нутгаас тамган сайн мэдэгдэхгүй, өрөөсн нүд нь муу, улаан хонгор азарган үрээ олдсон байна. Төв аймгийн нутгаас зээрд морь олдлоо. Улаанбаатар хотын ойролцоогоос зөв талын гуйндаа зуузай тамгатай, хаан дээрээ чандман тамгатай сартай хүрэн үрээ олдлоо. Сүхбаатар аймгийн нутгаас хүрэн зэгэл азарган үрээ, дашаан толгой дээрээ хүрээтэй зуузай тамгатай цагаан толгойтой бор гүү, хээр байдас, халиун байдас, хонгор байдас, хүрэн байдас, хар дааг олдлоо. Төв аймгийн нутгаас 2012 оны 6-р сарын 1-нд толгойдөө сурн ногттой зөв талдаа дан сарн тамгатай азарган загал үрээ олдсон байна. Хэнтэй аймгийн нутгаас холбоо ангийн тамгатай дэлтэй хүрэн морь, ижил тамгатай хонгор буурал ир дааг олдлоо. Төв аймгийн нутгаас хул халдсан үрээ, хүрэн морь, зээрд морь олдсон байна. Одоо бусад зар дуулгая. Хурдан удмын үрээ дааг зарна, жич одоо тижигдэж байгаа. Дорнот аймгаас ирсэн хурдан удмын адуу зарна. Сүхбаатар аймгийн Төмөн Цогтос сумын угшилтай одоо тижигдэж байгаа гурван үрээ зарна. Та бүхэн алдсан олдсон малынхаа зарыг манай тод сүрэг 1922 давлахад өгөөс гадна
151922 тусгай дугаард мессежээр өгөх боломжтой. Мөн дэлгэрэнгүй мэдээллийг манай адуус сэтгүүл www.todsurag.mn сайт болон 1922 утаснаас давлж болно.